Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээ өргөхөд бэлэн боллоо. Хонконгийн буддын шашинд Полийн хийд олон жилийн түүхтэй газар байдаг. Алдар тантай нь буддаа тэнд байрладаг бөгөөд энэ газар бүс нутгийн сүсгтнүүдийн оюун санааны бэлэг тэмдэг болсон. Гэвч 2015 онд нэгэн аимшигтай яриг гарч энэ хийд олон нийтийн анхаарлын төвд орлоо. Полийн хийдэд сахил үрдсэн нэг эмэгтэй гэнэт баривчлагдав. Түүний хэн бэ гэдэг ил боломгц хэвлэлүүд тэр эмэгтэйг шарын ёсны сахилыг өмөрцөн лам ариун дүрийн цаадах шулам гэж очилж эхэлсэн. Учир нь түүний хийдэг үйлдэл бүр шашны үний ёс суртахуунтай огт нийцэхгүй байв. Энэ нэрийг хүмүүс тасар их цочрлогч энэ хийд үнэхээр ариун байж чадсан уу гэсэн айдас эргэлзээг төрүүлсэн юм. 2015 оны 10 дугаар сарын 14 цагдаа нар Тайпа дүүргийн Беверли Хиллс гэх тансаг орололт гинтийн нэгжлэг хийв. 30 сая Хонконг долларын үнэтэй байрнаас Тэньва хийдийн хам ламыг баривчлав. Хамбаас гадна хийдийн нэг лам, Хятадаас ирсэн нэг ир гэсэн хоёр хүн баригдсан. Хамгийн сонирхолтой нь энэ хоёр эрэгтэй хамттай хуурамч гэрэлт хийсэн хүмүүс байжээ. Гаднаас нь харахад хамб эмэгтэй үнэхээр ариун цагаан төртэй, гэвч үнэн нь тэсвэр байсан. Тэр хуурамч гэрэлтийг ашиглан хүмүүсийг хууль бусаар Хонконгд суурших хэрэгтэй болгож, мөн сүсэгтнүүдийн өгсөн хандивын мөнгөөр өөрийн тансаг амьдралаа бий болгож байв. Тансаг брендийн цөм үнэтэй гоо сайхны бүтээгдэхүүн. Түүнчлэн лам хүн гэмээргүй хар торон амьс парик зүгээд шөнийн клубээр явдаг байжээ. Цагдаа нарын мөрдөн шалгалтаар цагаачлалын хууль зөрчсөн, сүмийн хөрөнгийг олон жил завшсан, өөрийн хувийн хэрэгцээнд хандивын мөнгө зарцуулсан гэсэн бүх зүйл нотлогдов. Өдөр нь ном уншиж, шөнө нь тансаглалж ивдэг хоёр нүртэй амьдрал нь олон нийтэд ил гарлаа. Түүний буруу үйлдэлүүд буддын шашны нэр хүндийг унгаж, шашны байгууллагын хяналт ямар сул байгааг бүгдэд ойлгуулсан. Энэ бол тухайн жилийн Хонконгийн хамгийн том шашны дулаан байв. Тэгвэл тэр эмэгтэй юм байсан бай. Түүний жинхэнэ нэр Си Ивэн, хожим нэрээ Ланьян Ли болгон сольжээ. 1970-аад онд Хятадын жилийн мужийн аслагдсан тосгонд ядуу тариачны гэр бүл төрсөн. Амьдрал нь тэр үед маш хүнд байв. Хоолнд энгийн эрдэнэ шишиншүүл өмсөх дулаан уцасчгүй. Дунд сургуулиас цааш сурч чадаагүй эцэг эхтэй туслахаар ажил хийжээ. Гэхдээ тэр үргэлж нэг мөрөөдөлтэй. Нэг өдөр энэ ядуу амьдралаас гарч баян хүн болно. Тэр мөрөөдөл нь хоног өнгөрөхийн хэрээр улам хүчтэй болжээ. 26 настайдаа Ивэн нэг шийдвэр гаргав. Өөрийн багхан эзүүлээ цоглуулад ганцаараа Хонконг руу явлаа. 1993 онд тэр Хонконгт ирэхдээ бараг юучгүй, зөвхөн визтэй амьдралаа шинээр эхлүүлэх хүсэлтэй л ирсэн юм. Гэхдээ бодит байдал маш хэцүү байв. Хонконг боломжийн хот боловч хэлний мэдлэг ба боловсралгүй бол амьдрахад хэцүү газар. Ивэн жижиг өрөөнд амьдарч эхлэв. Ердөө хөвтөх төдий цайтай. Ам зуулга болгож нэг цайны газарт хаяа тавгуугааг чив. Ажил нь хүнд, цалин бага, нэмж хэлэхэд хэл мэдэхгүй. Хүмүүс түүнийг үргэлж дээрлэхэж үл тоодог байв. Нэг удаа бүр нэг үйлчлүүлэгч халуун шүлтэй аяга санаатаагаар гар дээр насгаж түлсэн гэдэг. Тэр мөчөд Ивэн өөртөө амлав. Ямар цаа тохиолдсон би энэ хотод заавал амжилт гаргана. Хүчтэй амьдрахын тулд түүнд эхлээд хууль ёсны оршин суух хэрэгтэй байв. Ингээд тэр танилынхаа зөвлөмжөөр нэг л гарцыг сонголоо. Хонконгийн өндөр настай ачааны машины жолоочтой хуурамчаар гэрлэх. Энэ гэрлэл 7 жил үргэлжилж 2000 онд тэр Хонконгийн байнгын оршин суугчийн үнэлгээ авсан. Харин хайр сэтгэл байгаагүй, хоёр биенээ бараг мэдэхгүй, нэг гэртж амьдрахгүй байсаар тэд салсан. Ивэн хэрэгтэйг авч нөгөө хүн ч мөнгө авчээ. Зөвхөн ашиг сонирхлын харилцаа. Гэхдээ энэ нь түүний амьдралын хамгийн том эргэлтийн цаг байв. Нэгэн өдөр тэр таньдаг хүмүүстэйгээ таарч ярьцав. Тэднээс нэг зүйл сонсоод Ивэн маш их сонирхжээ. Хонконгт лам болох тийм ч хэцүү биш. Хоол унд, байр, орон сууц өгдөг, хандив тасардгүй, лам хүн нэгэнд нэр хүндтэй. Энэ бол зөвхөн амьд үлдэх биш, амжилттай амьдрах боломж байлаа. Тэгээд тэр буддын ном үзэж эхлэв. Өөрийн тухай маш өрөвдмөр, гунигтай түүх ярьж өгөөд олон хүний сэтгэлийг хөдөлгөж чадсан. 2002 онд Ивэн нэрээ сольж Ляньян Лу хэмээн нэрлээд Полийн хийдэд сайн дүрийн ажилтан болов. Тэр маш зүтгэлтэй байлаа. Хамгийн хэцүү ажлыг өөрөө авна. Өглөө хамгийн түрэнд ирж орой хамгийн сул гарна. Үр дүнд нь Полийн хийдийн хамт түүнийг ихэд үнэлж эхлэв. Ивэнч бурхны ном илүү сурмаар байна гэж шалтгаглан хамттай ойртжээ. Удалгүй хамт настай, биеийн байдал тааруу болж өөрийгөө асарч чадхаа болсон. Тэгэхэд Ивэн сайн дураараа түүнийг асран хамгаалж эхэлсэн. Хоол хийж өгнө, ариун цэвэртэн туслана, усанд оруулна, ямар ч ажлаас буцахгүй. Гаднаас нь харахад сүсгтэй, үнэн ч ариун сэтгэлтэй эмэгтэй мэт.
Харин үнэндээ маш сайн жүжиглэж байсан юм. Ингээд тэр жинхэнэ лам болов. Дахаар маань нэрэн Жэдийн мөн тэр ондоо Тинвай хийдийн хамплан болтлоо твсэн. Сайн дурын ажилтнаас эхлээд Хонконгийн том хийдийн тэргүүн болтлоо. Түүний амжилт үнэхээр нүд ирэмхийн зур өрнөв. Хүмүүс түүнд итгэж хүндэлж эхлэх тусам ивэний хүсэл улам томорч эхэлсэн. Энэ бол түүний жинхэнэ амьдрал эхэлж буй эхний мөш байлаа. Ивэн хамт болсныхоо дараа өөрийгөө маш ухаалгаар олон нийтэд сайн хүн болгон харуулж эхэлжээ. Тэр хэвлэлд ингэж ярьсан. Мөнгө бол гол зүйл биш. Хүний сэтгэлийг аврах газар бол ариун хід. Ингэж хэлснээр хүмүүсийн нүдэнд яс суртахуунтай, агуу дүртэй хүмүүс харагдсан. Нэгэн үйл хөдлөх хөрөнгийн компани Тинвай эдийн газрыг бүхлээр нь худалдаж авах санал тавив. Олон зуун сая Хонконг доллар. Гэхдээ ивэн шууд л татгалзсан байна. Сүсэгтнүүд хэвлэлүүд ямар ариун сэтгэлтэй хам бэ? Мөнгөөр худалдагдгүй хүн байна гэж биширч эхэлсэн. Газрыг заруул мөнгө нь буддын албанд очино. Тэр мөнгийг авах боломжгүй. Хийдийг нүглэгвэл шинээр хамт томилогдно. Тэр одоо байгаа эрх мэдлээ алдна гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ нь ариун шийдвэр огт биш, харин өөрийн ашиг сонирхлоо хамгаалах оролдлого байжээ. Хийдийн барилга олон жил засагдаагүй, хан нь хуужирч бүх зүйл муудаж байв. Тиймээс сүсэгтнүүд энэ идэд хандив өгөх нь асар их буян гэж итгээд мөнгө хайргүй өгч эхэлсэн. Хийдэд ирэх хүмүүс ч их болжээ. Алдартай хүмүүс хүртэл итгэдэг болов. Хонконгийн нэр жүжигчин Мэри Жанр Эмер түүний тухай сонсоод ихэд хүндэлжээ. Ийм шударга хүн хаа байх вэ? Үнэхээр ариун сэтгэлтэй гигантэн байна гэж итгэсэн. Гэвч Мэри хийдийн хаалгаар ороход шоконд орлоо. Барилга нь нурж ханны бодог халцарсан. Дотор гадна ялзралтай бараг нурж унах гэж байгаа мэт. Гэхдээ засвар тасцуулсан их мөнгө хайдсан байв. Мэри туслахаар шийдэж 2015 оны 2-оос 3 дугаар сарын хооронд Мэри 3 удаа нийт 550 мянган Хонконг доллар хандвалав. Цахилгаан ус яаралтай засварт зарцуулсан. Дараа нь тэр хүмүүст хандаж сошиал сүлжээгээр хандив айн зарлав. Тэр хийдийн вебсайтыг хийлгэж өөрөө олон нийтэд уриалга гарган мэдээлэлээ түгээсэн. Удалгүй мэдээ цахилгаан мэт тарж хандивын мөнгө асар урттай орж ирж эхлэв. Ингээд богинохон хугацаанд 1.3 сая Хонконг доллар цугларсан байна. Хандив бүгд хийдийн дансанд орсон тул Мэри санхүү энэ халбан тушаал томилогдов. Тэгээд тэр нэгтэлж үзэхэд зарлага эмх замбраагүй, тайлбаргүй гүйлгээнүүд, их дүндээ алга болсон мөнгө. Хамгийн том асуудал эндээс эхэлсэн. 2010 онд нийт 6.7 сая Хонконг доллар хандив болгон цугларсан байлаа. Гэтэл 2015 он гэхэд үлдсэн үлдэгдэл нь ердөө 700 мянган Хонконг доллар. Тэгвэл үлдсэн доллар хайдсан бэ? 2009-с 2015 оны хооронд хийдийн тайлангууд маш сонин дүнтэй байв. Ирээвэр хураавар зардал гэх нэртэй ангилал 90 мянгаас 1.3 сая Хонконг доллар хүртэл өссөн. Яслал арга хэмжээний зардал 450 мянган доллараас 128 сая Хонконг доллар болж хэд дахин өссөн. Жижиг хийд ийм их зардалтай байх ямар ч боломжгүй. Үүн дээр нэмээд засварын ажилд 2.7 сая Хонконг доллар зарцуулсан гэж тайлбарласан ч бодит байдал дээр хийд дээр баг юу ч засагдаагүй байв. Гэвч хамгийн ноцтой нь 600 мянган Хонконг долларын гүйлгээг намшаа нийтэд танилцсан гэж бүртгэжээ. Мэри үүнийг шалгахад ийм хийд огт байхгүй, хаягчгүй, ямар ч баримтгчиг алга. Өөрөөр хэлбэл зүгээр л мөнгө угаасан гүйлгээ байсан. Эцэст нь Мэриж дуугүй сууж чадсангүй. Сүсэгтэн олон ч гомдол гаргаж эхэллээ. Хандивын мөнгө байнга алга болдог. Хамб хүмүүсийг айлгаж хөөдөг. Удирдлагад ноцтой асуудал байна. Ингээд тэр үед Мэри бүхнийг ойлгосон юм. Тэр итгэж биширж байсан ариун хамб үнэндээ хүмүүсийн итгэлийг сорж иддэг шунлын амьтан байжээ. Ингээд Мэри шийдвэр гаргаж би үннийг ил гаргана. Энэ бол түүний шантаршгүй тэмцлийн эхлэл. Мөнгөний урсгал багасаж хандивын хэмжээ буурч эхэлсэн ч ивэн огт санаа зовсонгүй. Харин ч эсэргээр тэр бүх анхаарлаа зөвхөн өөртөө төвлөрүүлэхийг илүүдүүлжээ. Тансаг брендийн дэлгүүрүүд түүний тогтмол очдог газрууд байлаа. Нэг цүнхэл гэхэд 40-оос 50 мянган Хонконг доллар. Тэр эдгээр тансаг зүйлсийг ариун ёслолт хэрэгтэй гэж өөрийгөө зөвтгдөг байв. Гэвч бодит үнэн нь бүхнийг сүсгтнүүдийн хандивын мөнгөөр худалдаа авдаг байсан. Өдөр нь лам, шөнө нь өөр хүн болдог байв. Хар торон аймс өндөр өсгийтэй гутал париг тод нүүр бодолт. Тэр үнэндээ лам хүн шиг байх ямар ч шинжгүй. Гэхдээ өөрийгөө ариун мэт харагдуулахын тулд нууцаа хадгалах хэрэгтэй байв. Гэвч энэ нууц нь өдөр өнгөрөх тусам улам бүр томорсоор байлаа. Тэр хошин сүх хэрэг авахаар нэг удаа хурамчаар гэрлэж байсан. Тэр Хятадаас ирсэн хүмүүсийг хүнтэй танилцуулдаг. Өөрийгөө би лам хүн,
Бурхан тангараг өргөсөн гэж хэлж итгүүлнэ. Би танд тусалж чадна гэж санал тавина. Гэхдээ тэр тус бүрийг нь өндөр үнээр зардаг байсан. Өөрөөр хэлбэл тэр хүмүүсийг ашиглан мөнгө олдог байв. Тэр хоёр өөр эрэгтэйд хуурамч гэрлэл зохион байгуулж өгсөн байдаг. Нэгийг нь хийд дээр ажиллуулж нөгөөтөө нууцаар олцдог болжээ. Хамгийн шоктой баримт нь Ивэн өөрөө лам хүн атлаа 2 удаа гэрлсэн байсан. Буддын ёсонд ийм үйлдэл огт зөвшөөрөгддөггүй. Хийд дотор хэн нэгэн санхүүгийн талаар асуухад чи бурхны эсрэг зогсох гээв гэж айлхан сүрдүүлнэ. Эсвэл чамайг бурхан шийтгэн гэх мэт айц төрүүлж хүмүүсийн амыг хамхиулна. Мэри сэтгэлдээ энэ бүхнийг зүгээр өнгөрөхгүй гэж хатуу шийдэв. Бүх гүйлийг нэг бүрчлэн нэгтэлсэн. Танилцуулсан гэрээ баримтуудыг шалгасан. Зарим нь хуурамч баримт болохыг нотолсон. Мэри цагдаа нарт баримттайгаар гомдлохооргүй. Гэхдээ Ивэн үүнийг харж хаад зүгээр суусангүй. Ямар нэгэн арга хэмжээ авч эхэлжээ. Ивэн Мэрид чи хүнийг буруутгаж байгаагаа ойлгож байна уу? Бурханыг дагсан хүн ийм зүйл хийдэггүй. Чамайг бүх сүсгтнүүд үзий ядна гэв. 2015 оны 6 дугаар сард Мэри сэтгүүлч медиаг дагуулan хийд рүү орлоо. Дотор нь ямар ч цахилгаан байхгүй, гэрэлжгүй, бүх зүйл бараан харанхуй. Хамгийн гайгүй гэж хэлсэн нэг өрөөг үзтэл хуучин эвдэрхий сандал, эн тэндгүй хандивын харьцаг, ариун газар гэхэд итгэмээргүй байдал, хийдийн санхүүгийн асуудал холбогдох байгууллагад хүрв. Тэгээд цагдаа Тинвай эдэд гинтийн шалгалт хийгсэн тушаал өглөө. 2015 оны 10 дугаар сарын 14-ний өглөө Тайпад дүргийн Беверли Хиллсгийх тансаг оролцолд цагдаа нар гинтийн нэгжлэг хийв. Сэтгүүлчид шууд хүрэлцэн ирж хүмүүс гайхсан арцаар яагаад ламын гэрлүү цагдаа нар орж байна гэж шивнэлтэн. 30 сая Хонконг долларын байрнаас юу болов? Ивэний нууц амьдралын төв бэжээ. Цагдаа нарын харсан зүйл 9 том хувцсны шүгэ бүгд брендийн хувцаар дүүрэн 10 гаруй үнэтэй хар өсгөтэй гутал, харт хорон амьс, парик, ус хатаагч, лам хүнд хэрэггүй зүйл. Хамгийн үнэтэй Францын брендийн гоо сайхны бүтээгдэхүүн ширээн дээр игнүүлэн тавигдсан. Лам хүн ийм зүйлтэй байдаг гэж өгөөж цагдаа нарч гайхжээ. Түүний байранд 2 эрэгтэй байлаа. Нэг нь хятад ажилладаг, нэг нь лам. Хятадаас ирсэн залуу багш 2. Хоёулантай нь Ивэн хуурамч гэрлэл хийсэн байсан. Цагдаа нар газар дээр нь тэр 3-ыг баривчилжээ. Цагдаа нар байрнаас дараах баримтыг болов. Олон жилийн хандивын мөнгөний шилжүүлэг Хятадд байдаггүй хийд рүү мөнгө шилжүүлсэн мэтэр бүртгэсэн хуурамч гүйлгээ. Үнэндээ тохирохгүй хитнэмж битсэн зарлалын баримтууд. Нэг цагдаа хэлэхдээ энэ бол шашны алхавчндаар үлдсэн санхүүгийн томоохон гэмтэрэг. Бүх зүйл ил гарч сэтгүүлчид түүн рүү асуултаар дайрлаа. Та үнэхээр лам мөн үү? Эдгээр үнэт идэл хэн зориулагдсан бэ? Хандивын мөнгө хайцсан бэ? Ивэн 50 байдлаа хадгалах гэж хичээсэн ч нүд нь олонний өмнө найзтай байлаа. Судалгааны эхний дүгнэлт 10 гаруй тэрбум төгрөгийн хандив сураггүй. 2 удаагийн хууль бус гэрлэлт шашны байгууллага ашиглан хууль бус орлого олсон. Лам хүн байж цадар самун харилцаатай. Энэ нэрийг Хонконгийг бүхэлдэн томслохов. Сүсгтэн олон бид итгэж мөргөж хүндэлсэн хүн маань бидний мөнгөөр жаргаж байсан гэж юу. Цагдаа нар баривчлсны дараа мэдээлэл маш хурдан тархав. Хүн бүхний хүндэлдэг од Мэри шууд хэвлэлийн багварал зарлав. Энэ хүн бол бурхны төлөөлөл биш. Харин бурхан гэдэг үгийн нэрээр хүмүүсийн итгэлийг дээрэмсэн гэмт хэрэгтэн. Мэри бүх нотлохоогоо ил болгож олон нийтийн өмнө шулуухан тавив. Ивэн ихэндээ инээмсэглэж энэ бол үл ойлголцол би хийдийн төлөөлөл хийсэн гэж хэлжээ. Гэвч Мэри тайлбар нэхэж хахад намайг бүү шах, надад гар хөрвөл чамайг ална гэв. Түүний дуу хоолой лам хүний дуу биш, занал хийсэн сүрдүүлэг. Мэри бол айдаг хүн биш. Тэр бүх баримтыг цагдаа нарт хүлээлгэж өгөөд шууд буцаад явжээ. 2016-аас 17 онд амнан хандивын мөнгө шимшигдүүлсэн, хууль бус оршин суух үйлдэл туссан, шашны байгууллага ашиглан лөвөрийсэн, нууц хайралцаа, цахил зөрчсөн гэж бүрэн тогтогдов. Лам хүний онцгой байр, тансаг машин, брендийн гутал, шүний амьдрал бүгд нэг л өдөр алах болов. Сүүлчийн шүүх хурал дээр шүүгч та хүмүүсийн сүсэг итгэл дээр тоглосон, шашны нэрээр хулгай хийсэн, эцэст нь 15 жилийн хорихаал оноо. Одоо хүртэл ял эдэлж байгаа гэж үздэг. За ингээд өнөөдрийн бичлэг маань энэ үрээ дуусаж байна. Та бүхэнд бичлэг маань таалагдсан бол лайк, сабаа заавал дараад өгөөрэй.